Улсын хурлын дарга их юм шүтэ. Улсын хурлын гишүүн Бэ Бат Эрдэнэ Исканбаатар энэ Ганивал Элийн хамлын нараас 2021 оны 3 дугаар сарын 24-ний өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн Монгол улсын их хурлын гишүүний ёс зүйн дүрмийг шинжилэн батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2021 оны 12 дугаар сарын 23-ний өдрийн улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр ёс зүйн сахилга хариуцлагын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Ёс зүйн сахилга хариуцлагын байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 30-ний өдрийн хуралдаанаараа Монгол улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийг шинжилэн батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг төслийн эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Чуулганы нэгдсэн хуралдаанаар төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-21 заасны дагуу төслийн 4-5, 4-6 дахь хэсгийг гүйцээн боловсруулах мөн төслийн 7-гийн 4 дахь хэсэгт найруулгын шинжтэй засвар хийх чиглэл өгсөний дагуу зарчмын зөрүүтэй санал гаргаж санал хураахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусан төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэстраалал, үсгийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын тамирлыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын их хурлын гишүүний ёс зүйн дүрмийг шинжилэн батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх ёс зүйн сахилга хариуцлагын байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.